нарийн бичгийн дарга сайхан бэлэг одоо энэ мэдээллийг өгөх гэж байна. За та бүхний энэ оройн амар амгалан айлтгая. Улсын их хурлын сонгуульд оролцож байгаа ардчилсан намын сонгуулийн төв штабаас та бүхэнд өөрсдийн албан ёсны анхны мэдээлэл хийх гэж байна. За одоо биднэрт ардчилсан намын сонгуулийн төв штаб ирсэн мэдээгээр бид бүхний мэдээ бол албан ёсны болоогүй гэдгийг та бүхэн ойлгож байгаа. Яг тэгэхээр улс орон даяар одоо энэ сонгуулийн сан тоолох энэ бүх үйл ажиллагаанууд процессууд бол явагдаж байна. Гэхдээ бид нар бол ер нь бол баталгаатай албан ёсны мэдээлэл бол цаг хугацааны хувьд бодох тэр мэдээллүүдээ эхний байдлаар урьдчилаад та бүхэнд өгье гэж бодож байна. За эхлээд би бол бас сайн мэдээнээс эхлэе. Юу гэхээр зэрэг Улаанбаатар бод улсын нийслэл за намын штабд хамгийн ойролцоо барилж байгаа. Газар зүйн байрлалын хувьд бидэнд хамгийн ойрхон гэдгээрээ Улаанбаатар хотын мэдээнүүд бол үндсэндээ бол эцэслэгдэж байна. Улаанбаатар бод та бүхэн мэдж байгаа 14 мандаттай. Энэ 14 мандатаас ардчилсан нам одоогоор 11 мандат дээр ялалт байгуулад байна. Улаанбаатар хотод бид бүхэн албан ёсоор үнэмлэхүй яллаа гэдгээ бол хэлхийг хүсэж байна. Яагаад тэгэхээр зэрэг бас бидэнд байгаа муу мэдээ бол Баянзүрх дүүрэг дээр манай 2 нэр дэвшигч аль хэдийн бол ялтаа байгуулсан 3 дахь нэр дэвшигч Наран туяа дээр за нөгөө намаас нэр дэвшиж байгаа хүмүүс оролцоод одоо сонгуулийн хэсгийн хороодоос энэ намуудын ажиглагч нарыг хөөж гаргах тэр сонгуулийнхаа хэсгийг цойжлох зэрэг хууль бус үйлдэлүүд гарч байна гэдэг энэ мэдээлэл ирж байгаа учраас сонгуулийн ерөнхий хороог за мөн энд байгаа хэвлэл мэдээллийн хэрэгслүүлэх нэг Баянзүрх дүүргийн хууль бус үйл ажиллагаанд анхаарлаа хандуулахыг ардчилсан намын сонгуулийн ерөнхий штабаас та бүхэнд бас хүсч уламжилж байгааг хэлхийг хүсэж байна. За бид бүхэн Улаанбаатар хот бол бас анх удаа Улаанбаатар хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн энэ бас нэг өдөр зохион байгуулж байгаа та бүхэн мэдж байгаа. За одоогоор бол намын листээр бол та бүхэн мэднэ 15 нэр дэвшигч бол сонгогдох ёстой. За Улаанбаатар хотын хэмжээгээр 30 нэр дэвшигч бол 30 тойрогт өрсөлдөж байгаа. За одоо бидэнд байгаа мэдээгээр энэ 30 тойрогоос 24-өөс 26-д нь ардчилсан нам бол ялж байна гэдэг энэ мэдээлэл бол бидэнд байна. За хөдөө орон нутгийн мэдээллүүд бол нэлээд цаг хугацааны болон орон зайн шалгуураар та бүхэн мэдж байгаа. Энэ дүн мэдээнүүдэд нэгтгэхэд бол хүндрэлтэй байдаг. Одоо бидэнд байгаа мэдээлэлээр ерөнхийдөө хөдөөний тойргууд дээр бид нар нэг 50% бол амжилт үзүүлээд явж байна гэсэн ийм ерөнхий дүн мэдээ байна. Энэ дүн мэдээнүүдийг бид нар нэгтгээд үндсэндээ та бүхэнд бол мэдээлнэ. Ерөнхийдөө бол ардчилсан нам энэ сонгуульд бол олуулаа ялах, олуулаа хамтдаа ялахын өрөөтэй орсон энэ ураа маань энэ бидний зорилго маань бас биелэхэд ойрхон байна гэдгийг бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. Бид нар дараагийн мэдээллийг ойролцоогоор цаг орчмын дараа дахин та бүхэнд мэдээлэх болно. Баярлалаа.